сайн байцгаана уу? Үзэгчид та бүхэндээ энэ орой мэнд хүргэе. За ингээд төрд гомдохстой эрхийг хамгаалах холбооны эдэрхүүн эдэгийн эрдэнэ үлэг мөн миний бие мөнгө цэцэг та бүхэндээ нэвтрүүлгээ хүргэх болно. Сайн байцгаана уу? Орой мэнд хүргэе. За ингээд би танаас асуулт асууя. Монголд шудраг шүүх гэж байдаг юм уу? Шүүгч нар шудраг биш шийдвэр гаргачаар мөнгөгүй хүн шалгуулж чадахгүй байна гинэ. За энд ийм юм байна. Шудраг шүүхийн асуудал гэж юу юм бэ гэдэг тухайн асуудал дээр бол янз бүрийн яриад. Өнөөдөр шудраг шүүх байна уу гэж хэлдэг, байгаа байхгүй гэж ярьдаг. Шудраг шүүх гэж юу юм бэ гэхдээ тэр хуулийн дагуу байгуулагдсан шүүхийг шудраг шүүх гэж нэрлэдэг байгаа юм. Уг нь бол. Гэхдээ өнөөдөр шудраг шүүх байдаг гэдэгт би эргэлздэг. Би өөрөө эргэлздэг. Би 2-3 мянган шүүх хуралд орлоо. Гэтэл надад эргэлзээд төрж байна. Та ялангуяа тэр дээдлийн хэдийн шүүгч нар бол ер нь л асуудалтай. Шудраг шүүх байдаг гэхэд эргэлзээтэй юмнууд биш үү? Би одоо ингээд яриад байвал энэ одоо цаг хугацааны хувьд бол хөндлөлтэй. Яриад байвал хэдэн 10 тийм шудраг бус шийдвэрүүдийг бол биелж мэднэ. Тэгэхээр шудраг бус шудраг шийдвэр гэдэг маань юугаар ялгах юм тэр эрүүгийн хууль заагснаар илт хууль бус шийдвэр гаргачих юм бол шүүх хариуцлах хэрэгтэй. Шүүхийн шийдвэрт нь гомдол гаргахдаа тэр их сони юм үсэт идэг. Шүүхээ хамгаална гэсэн байдал үүсдэг. Дээрээс нь дээд шүүхийн шүүгч нар их мөнгөн дүнтэй юм дээр бол айгүй муухай шийдвэрүүд гаргадаг. Дээд шүүхийн шүүгч нарын одоо гаргаж шийдсэн, эцлээ шийдсэн юмнуудаар болохоор одоо гомдолд хамаарахгүй үнэлээ. Өөрөлдөх нь дээд шүүх бол зөвхөн гомдлоор хэргийг хямдаг бол гомдолд огт дурддаггүй зүйлээр шууд эслээд өөрөөсөө шийдээд явдаг ийм юмнууд шүү. Тэгээ эндээс юу үүсгэх юм бэ? Энд авилгал байдаг. Тэгээ дээд шүүхийн авилгалыг яаж өгдөг вэ? Энэ механизм байдгийг өөрийн бас одоо хинээр дамжуулж өгдөгөө барьдгүү гэдэг. Гэхдээ зэрэг өнөөдөр Монголд авилгалыг зогсооё гэж үнэхээр хүсэж байгаа бол шүүгч нарын утсыг ажлын 8 цагт хаах хэрэгтэй. Англ авилгал багасна шудраг шүүх маань өөр ажилдаг. Ягаад шудраг биш шүүх ажилдаг юм бэ гэхээр нөгөө шудраг биш шүүгч нь нөгөө шүүх ингээд хурал болоод өнгөрлөө завсарлаад нөгөө хүн ярьж штэ. За би яг нөгөө хэрэг шийдээ сууж яана гэдэг. Тэгээ нөгөө юу хүлээд энэ хүлээгээд энэ бол дансанд мөнгө орох хүлээгээд. Дансанд мөнгө орох юм бол тад энэ тал шийднэ, дансанд мөнгө орохгүй энэ тал шийднэ. За энэ шүүхийг шудраг гэж хэлэх үү. 20 дугаар асуудалд нэг юм шүүхийн нэг бэлэг тэмдэг байгаа. Одоо ингээд нэг гинс ингээд байж байгаа ш одоо миний арт талд байж байгаа энэ гинсний. Тэр чинь ингээд нэг амьгтай хүн ингээд нүдэ бооцсон юм бэлэг тэмдэг гэдэг. Тэр нь юу юм бэ гэхдээ тэр хэргийн орлогч нарын хэнийг ч би танихгүй гэсэн үг. Хэргийн оролцогч нар хэнийг ч би танихгүй гэсэн. Нэг талд нь даргуйжвал нэг талд нь цэрэг байж болно. Нэгд нь баян нөгөөдөрт нь ядуу байж болно. Тэрийг харахгүй бүр хийх. Өнөөдөр яаж яах вэ? Эцсийн дүндээ мөнгөтэй хүн нь ял авдаггүй, авсан ч бага ял авдаг, мөнгөгүй нь их ял авдаг. Энэ систем. Тэр шудраг шүүх гэдэгт бол эргэлзэж байна. Би бол ерөөсөө шууд үнэхээр шудраг шүүх байгаа гэдэгт эргэлздэг. За манай дүү хэлмэгдээд шоронд орчихлоо. Материалыг хууль мэддэг хүмүүст үзүүлэн асуухад наад хэрэг чинь хайрцаглагдсан байна гэлээ. Хайрцаглагдана гэдэг нь юу гэсэн үг вэ гэсэн асуулт ирсэн байна. За энэ хайрцаглагдах чинь фашизм үеэс гарч ирсэн юм аа. Энэ маш ноцтой. Одоо энэ хайрцаглагдсан хэрэг чинь эрүүг хэрэгтдэг юм. Эргэн дээр хайрцаглагдах гэж бараг байдгүй юм. Эрүү дээр хайрцаглагдах гэдэгтээ зэрэг нөгөө юу орж ирдэг юм. Хурандагийн маф гэдэг юм орж ирдэг. Энэ бол нөгөө цагдаагийн мафтай холбоотой асуудал байдаг. Тэгээд өөрөөр хэлэх юм бол нөгөө хүмүүс маань одоо нэг хэдэн одоо Монголын нэг их мэдлэлтэй хэдэн хурандаа нар байдаг. Тэд нэр бол хоорондоо холбоотой бүгд ингээд нэг дүүргийг атгацсан дүүргийн цагдаа хэлцүүд атгацсан ингээд нэг хэдэн хурандаа нар байдаг. Тэгээд тэр асуудлыг шийдвэрлэх нэг асуудалд орлоо нэг хурандаад мөнгө өглөө. А нөгөө хурандаа нь бол бусад хурандаа нартайгаа холбоотой бие биенийг хэргийг дэмжижээдэг. Тэгээд нөгөө хурандаа л үгүй ярина. Нөгөө хурандаа нь одоо тэр хэргийг шалгаад байж байгаа нэг ахмад ингээд хэрэг шалгаад байж нь яваад орно. Яваад орно нөгөөт нь босоод ингээд ясалж байгаа. Тэнгүүн за суу гэд. Чамдаар тийм хэрэг байна уу гэд. Байна. За чи тэрийг тэгэр ихчээд гараа яваад байгаа. Тэгтээ тэрийг нөгөө ахмад яах вэ? Шударгаар хэргийг шийдэх үгүй юу? Нөгөө хурандагийн үгээр хэргийг шийднэ. Хурандагийн үгээр хэргийг шийдэхин тулд нөгөө хэрэг дотор хайрцаг үүсгэнэ. Хайрцаг үүсгэнэ гэдэг маань өнгөж байгаа. Нөгөө асууж олох гэрч асууж олох
одоо юу юм нотолж болох зарим юмуд ингээд хооронд нь ялгаа хийчих. Энээс гадах шигээ халихгүй гэдэг. Ямар ч гэрч дагуул зэрсэн асуухгүй. Өөрийгөө хамгаалах юм нөгөө шүүгдэгчд яллагдагчд олохгүй, сэжигтэнд олохгүй. Зөвхөн нөгөө цагтаа өөрөөрөө бүх юм бэлдээд асуулт хариулт бүх юм бэлдээд ингэж явуулаад прокурор тэр чигээр яваа. Тэгээд хүнийг ялна нэгвэл бүр хэрэгсэхгүй болгоод хайж байна. Ийм хоёр юм байсан. Энийг хайрцаглал гэж хэлдэг. Энэ хайрцаглалт бол ерөөсөө юутай холбоотой гэхээр ер нь бол авилгалтай холбоотой. Тэгээд хайрцаглагдсан одоо миний мэдгээр хэрэг гэдэг юм бол одоо нийт шийдэгдэж байгаа хэргийн 10-аас 20% нь өөрөө хайрцаглагдсан хэрэг шийдэгддэг. За хайрцаглагдсан хэрэг маань 60 шударгаар шийдэгдэгч бий. Өөрөлдвөл зөв хайрцаглагдсан байж л шүү дээ. Магадгүй. Энэ бол бас л хоёр талтай асуудал. Гэхдээ үндсэндээ бол нэг одоо нийт Монголын эрүүгийн хэргийн 20% нь бол хайрцаглагдсан хэрэг байдаг юм аа. Ийм л юм. Тэгвэл зөвхөн авилгал авсан хэрэгүүд хайрцаглагддаг гэж ойлгож болох уу? Ер нь бол авилгалаар хайрцаглагддаг. Тэгэхээр Монголд одоо хайрцаглагдсан хэрэгүүд их байна гэдэг чинь авилгал. Ер нь эрүүгийн нийт эрүүгийн хэрэг одоо 20% нь хайрцаглагдана гэдэг чинь тэгээд 20% нь одоо хууль бас авилгал явж байгаа гэсэн үг байхгүй. За би захиалгаа өгөөд орон сууц худалдаад авсан чинь миний худалдан авсан байрыг бас өөр хүн худалдаад авсан байх юм. Цагдаад хандсан чинь бараг 10-аад хүн ингээд хохирчихсан байна. Компани захирал Lexus унаад баардад явж байна. Энэ цагдаа нар бариад шалгачхаж болдоггүй юм уу гинэ. За энэ бол одоо Монголд гарч байгаа хамгийн өргөн дэлгэрэл ловрын хэрэг байдаг. Энэ бол цэвэр ловрын. Энэ дээр бол цагдаа юу гэхээр энэ чинь та нараа гэрээ хэлцэлтэй очирсан чи иргэний маргаан гэдэг тийм биш. Нэг төрөнгийг хоёр хүнд худалдсан байгаа шүү дээ. Энэ бол гэмт хэрэг. Тэгвэл энэ гэмт хэрэг яаж гардгийг? Яагаад энэ гэмт хэрэг бий болж байгаа? Энэ дээр нь үзэх хэрэгтэй юм. Гэтэ зэрэг энэ чинь одоо нэгдүгээр компани захирлын шунлаас болдог. Тэр шуналт нь юу гэдэгтэй зэрэг нөгөө газар нөгөө байшин маань одоо ингээд 100 төгрөг зарцуулаад одоо бараг 200 төгрөг 300 төгрөг олдог ийм бизнес барилга өөрөө. Их өндөр гайгүй үнэтэй босоод өндөр үнээр зарагддаг. Тэгээ энэ дунд нь юу гэхээр их ашиг ундаг учраас нөгөө хүмүүсээс цугларсан мөнгөөр нөгөө байшингаа барьд дуусгахаас дуусгаж ёстой шүү дээ дуусгаж байгаа. Барьд дуусгах мөнгөнд цуглардаг. Тэнгүүд тэрийг өөр газар худалдаж яваад ахад тэнд барилга эхэлждэг. Нөгөө их мөнгө нүдэнд харагдаж эндээс ирсэн мөнгөөр энийгээ барьд дуусгаад ингээд хийч нэгээд өөрөлдөх юм бол нөгөө хүмүүсийн захиалга эхлээд нөгөө бариад босоод дуусч байгаа юм дээр захиалга аваад идэг, нэмт захиалга аваад идэг. Дээрээ нөгөө байран дээр ингээд солиод ингээд зохицуулчих гэж бодоод ингэж яваад ингээд алдаа болдог. Гэтэ энэ бол хоёр янз юм. Энэ бол аргагүй өрхөнд ажлынхаа байдлаасаа болоод ийм захиалганд орцсон гэсэн үг байдаг. Нөгөө мөнгнөөс гачглаа банкнаас авах гэдэг зэрэг болдоггүй. А нөгөө хэсэг нь бол тэр ерөөсөө залилан байдаг. Цэвэр залилан байдаг. Тэр нэг одоо цэвэр залилан уу юу гэдэг тухайн асуудлыг нийт цугларсан мөнгө тэнд оруулсан хөрөнгө оруулалт хоёрын харьцааг нь хараад энд зөрчил байгаа бол энэ зүгээр цэвэр залилан асуудал. Тэгэхээр залилан мөн үү шүү гэдэг зүгээр цагтаа хараад энэ чи гэрээ байгуул залилан биш гэж хэлж байгаа тэр бол биш л байхгүй. Одоо өнөөдөр цагдаа нарт эдийн засгийн мэдлэг маш муу шүү дээ. Тоо мэдгүй тооноос цугтаас улсууд цагдаа болдог байхгүй. Тэгээ тоо мэдгүй яаж эдийн засаг мэдлэг тийм л гэдэг байхгүй. За үзэгчээ авч. За та холбогдсон байна. За та асуултаа асуугаараа холбогдсон байна шүү. За чанга ярьсан дээр хаа. Сайн байна уу? Сайн байна уу? Холбогдсон байна. Асуултаа асуугаараа. Сайн байна уу? За та асуултаа асуугаараа холбогдсон байна. За би нэг юм асуух гэсэн юм аа. Нодны манай нэг хүүхэд хүн зодуулсан байсан байхгүй юу? Тэгээд тариг ногсны битүү гэмтэлтэй гэж асуусан. Тэгээд имчилж байгаад энэ жил бас нөгөө үтгэн асид сэтрээд сэтрэх гэдэг юм уу та. Нөгөө сая ногснасаа бас авахгүй болчихлаа. Яа нөгөө хүн нь сая болохоор уг нь 3 жил 1 сарын ял авсан байхгүй юу? Тэгсэн чинь өршөөлийн хуулиар гарцсан байна. Тэгээ хүнд гэмтэл гэж гарсан юм уу? Хүн дэвтэр гэмтэл гэж гарсан юм уу? Хүн дэвтэр гэсэн. Наад чинь таны яриагаар бол тарихт нугасны гэмтлүүд хүн дэвтэр янз бүр байгаа юм л да.
Наад чинь тэгвэл хүндөвтөр гэх юм бол ер нь 3 хүн гэмтэл байдгийг. Хөнгөн, хүндөвтөр, хүнд гэдэг. Хүнд гэдэг чинь үххийн нагвар гэсэн үг. Үххийн нагвар гэмтлийг бол хүнд гэж байгаа юм. За хүндөвтөр гэдэг чинь тэгээд арай гайгүй бэртээд гар хөлөө хуглаад явчихыг нь хэлж байгаа юм. Тэгээ хөнгөн гэдэгтээ зэрэг ч одоо нэг жоо хөхрөөд ницраад явах юм л юм байгаа шүү дээ. Тэгэхээр наад чинь таавал хүнд гэмтэл одоо ахаад та юунд үзүүлж болно? Шинжээчд үзүүлж болно. Ахаад гомдол гаргаад миний гэмтэл бол хүнд байсан байна гэж гомдол гаргаад ахаад шинжээч тамилуулаад шүүх шинжилгээний төвөөр дахиад дүгнэлт гаргуулж болно. Хүнд байна уу, хөнгөн байна уу гэдэг тухай асуудал. За нөгөө этгээд нь шоронд орчин баг жилиглээд өршөөлөөр гараад ирлээ барьлаа эднэр гэдэг чинь тэр бол нэг тийм танд бол асуудал биш. Тэрэн дээр бол нэг сүртэй юугаад авах уу? Та хохирол нэг их шаардлагатай юм байна шүү дээ. Тэр одоо эмнэлгийн зардал мардалын босод бүх олох байсан юм а нөгөө хүнээс нэхэд шүүхүүд хандаад хэмжил гаргаж болно. Тэгээ тэр хүн чинь уг нь шоронгоос гараад ажил төрлөө хийгээд явбал одоо таны хохирол мохирлыг төлөх боломж нь нэмэгдэх юм л юм байна. Ойлгосноо? Ойлголоо. За. Мөнхөө гэж нэг залуу манад хөргөн болж байна гэд надаар 4 жил тижээлгсэн. Миний охин жирэмсэн болсон чинь загнаж байгаад ахуулчихсан. Сая өнгөрсөн жил тэр нэг гайгүй ажилд ороод эхний сарынхан цалингаар хоол хүнс аваад дараа сараас нь дахиж ирээгүй алга болчихсон. Одоо бид хоол хувцсны мөнгө 2 удаа хүчээр үр хөндүүлсэн зэргээр гомдол гаргаж болох уу гинэ. Энд юм бэ. Энийг хүн ингэдэг. Ерөөсөө гомдол гаргаж болохгүй юм шиг боддгийг. Хүн хүнээр тэжээл гэж болно. Ягаад болохгүй гэж. Нэгэнт гэр бүлийн гишүүн болчих юм бол. Одоо гэр бүлийн гишүүн чинь нэг нөгөө цалин хөлтэй юу, нэг нь орлоготой орлогогүй гэдгээс үл хамааран тэжээлгээд. Орлоготой орлогогүй гэдгээс үл хамааран үл хөдлөхөөр олж авч дундын өмч болгоод ингээд явдаг өөрөх нь юм хууль байдаг. Гэтэ юм дээр шударга ус байдаг. Энэ хүн маань одоо үнэхээр хүнээр одоо орон гэргүй учраас айл түргэн орч. Тийм үү? Тэгээ тэр айлаар тэжээлж жагаад өөрийгөө тэжээх чадвартай болохоор гараа авсан байна. Тэр айл хохирлоо нэхэж болно. Тэгээ тэр хүн дээрээс нь тэр эмэгтэй хүнийг хэрэгэлсэн биш бас 3-4 жил. Энэ бол бас л муухай байхгүй юу? Тэгээ дээрээс нь тэр нэг үр хөндүүлэх хүчээр үр хөндүүлэх юм бол өөрөө эрүүгийн хариуцлага хүлээдэг ялтай. Энэ ялын хугацаа хөөлж хугацаа нь одоо ингэж явсан гэж байгаа бол хөөлж хугацаа нь байгаа. Тэгэхээр хүчээр үр хөндүүлсэн тухай асуудал хүчээр гэдгийг юу гэж ойлгох вэ гэж байна. Тэр энэ дээр тэр гэрч мэрч өөр босод юмд болох орох байх. Гэхдээ та бол энэ дээр юу ихтэй тэр нөгөө эмнэлгээс очиад үр хөндүүлсэн баримтуудаа цуглуулна. Тэгэд цагдаад өргөлөө гаргаж болно. Шүүхүүд болно. Аль алинд нь болно. Хүн хуншгүй загнуул адилхан хуншгүй загнах хэрэгтэй. Хүн хүнээр тэжээлж байгаа тэгээд алгуулаад цухтагаа явчихна гэж юу нэг байдаг. Тэгээ иймэрхүү юмнууд бол янз бүрийн биелэл л да. Одоо ингээл над дээр хогшин настай хүн ирж байна, дагуур хөхөд инглээгээл тэгжл байна. Одоо тэдэн жил яачаад одоо ингээд инглээл гэж байна. Энэ дээр яах вэ гэж байна. Энэ бол дагуур магуур хүүхдээ асуудал энэс өөр асуудал. За энэ болохтой зэрэг одоо айлын гэрт үн төлбөрөөр үйлчлүүлчихэд гарын авсан л асуудал байна шүү дээ. Зүгээр тэр асуудлаар нь нэхэж болно. Нэгтээ шүүх шийднэ. Харин тэр өөр хөндлөлттэй холбоотой асуудал бол нэрүүгээ хариуцлах үлээх ёстой. За үзэгч явууч. За таалбагдсан байна. Нэг юм асуух юм аа энэ гоо. За асуугаарай. За хоочин хойдоор уучлж явах хэрэг хийсэн хөө. Тэгээд одоо энэ дадуулсан нэг бодож шинэ хууль үүсгээд тэгээд энэ танхаас эдгээр 96 гэсэн зүйл ингээд. Тэгээд одоо энэ хоочин хойдоор боссон дээр шинээр энд зөрчлүүд байдгийг. Тэгээ 96 гэдэг чинь танхаа гэдэг юм баггүй наад чинь нөгөө хүнд гэмтэлтэй холбоотой асуудал ба шүү дээ 96 чинь. Танхаа чинь 181 тэгэхээр нэг 181 хэдтэй юм хамт явж байгаа юм байна. Тэгээ хуучин шинэ хууль гэдэг юм баггүй нэгэнт одоо хуулийн дээр буцааж хэрэглэх зохицуулт бий. Тэгээ хуучин хуулиараа наад чинь ингээд яллах дүгнэлтээ үүлдээд ингээд шүүх дээр очино. Шүүх дээрээ шийдэхдээ шинэ хуулиараа шийдгэнэ. Шинэ хуулиараа шийдэхдээ шинэ хуулийг ашиглах уу, хуучин хуулийг ашиглахгүйгээр хоёр хуулийн тэр тухайн хамаарсан зүйл залтыг үзээд шүүгдэгчд аль ашигтай байдлаар нь шүүх шийднэ. Ийм л юм байна.
хууль буцааж хэрэглэх зохицуулт нь өөрөө зөвхөн шүүгдэгчд ашигтай нөхцөл байдлыг ашиглахыг зааж өгсөн байдаг. Хоёр тохиолдлын аль шүүгдэгчд ашигтайг нь л ашиглана гэсэн үг. За та холбогдсон байна. Сайн байна уу? За сайн байна уу? За асуултаа асууя. Одоо 2003 онд манай нэг дүүгийн найз нь миний 3 өрөө байрыг банкнд надад тавиулсан. Тэгээ 18 сая төгрөгөөр. Тэр үуч юм мэддэггүй ш. Тэгээд харин тэрэнд аваад өгсөн ш. Нөгөө найз нь нөгөө мөнгө маань аваад гадаад гараад авчихсан. Одоо нь олон жил болсоо одоо энэ олдох юм байдаг болов яадаг бол энэ дунд нь Улаанбаатарт нэг барьж авсан манай дүү. Тэгээд Эрдэнэтээс ярьж байл та. Эрдэнэтээ нөгөө шүүх тавьчих өгөөд шүүхэн дарга нь гадуур байцаар гэдэг тэрийг гадагш гаргах юм байлаа. Хотод уулын барьж цагдаад өгсөн чинь хотын цагдаа Эрдэнэт рүү шилжүүлсэн байлээ л дээ. Тэгсэн чинь нөгөө Эрдэнэтийн шүүгч нь хан чулуун гэсэн баха. Гадуур байцаагаа тавьсан нөгөө чинь арганд байлаа авахгүй. Одоо нэг Франц байдаг сургалттай. Одоо тэгтээ нэг юм байгаа. Одоо нэг асуудал байна. Эрүүгээр гүйцэн байж байгаа алгуулсан байна тийм үү? Тэгэхээр энд юм би. За тэгэхээр энд хоёр асуудал байдаг. Тэр хүн хэлээр гарах боломж байхгүй. Тэгээд эрүүгээр гарах үүсгээгүй юм бол тэгээд ахаад гадаад руу гараад. Гэхдээ ахаад гадаад руу биш ээ. Энэ үед нэг өөрөлдөө хэлээр гарахыг хаах ёстой байсан. Эрүүгээр иргэдэр бол хэлээр гарахыг хаадгийн. Тэгээ хаацсан байж байгаа бас нэг юм асуудал байдгийн шүү. Нөгөө тэр 50-даг барьдаг улсууд нь хэдэн төгрөг өгөөд төр хугацааг 2-3 цаг нэгээд буцаагаад хаачдаг юм тохиолдол байдаг. Тэгэхээр тэр хаалттай байхад хэлээр гарцсан бол тэр хэлээр гаргасан этгээд буруутай. Эсвэл хэлээр гаргаагүй буруутай. Тэр оргон зайлны гэдгийг мэдчээрж тавиад явуулсан бол тэр тавьж явуулсан хүн буруутай. Одоо тэгээд тэр нөгөө шүүгчд ингээ хэлэхээр одоо олдохгүй байна яах вэ гэдэг. Олдохгүй байна. Шүүхдэр байсан юм уу, цагдаа дээр байсан юм уу? Шүүх дээр бүр прокурор дээр тэгэхээр олдохгүй байна яах вэ гэдэг юм бол наадуулыг та нар иргэний шүүхд өгөл дөө. Тэр нөгөө наад Эрдэнэтийн байхгүй болчихсон. Шүүгдгүй яга шүүгд өгж болдгүй. Буруутай хүн биш. Тэр тавьж явуулсан хүн буруутай шүү дээ. Ойлгож байна уу? Тавьж явуулсан хүний байгууллагыг шүүгд өгдөг юм мөнгө нэхэд. Та өөрийнхөө олох ёстой байсан тэр мөнгө одоо 15 сая төгрөгөө нэхэд тэр шүүхийг шүүхэд өгч болно. Шүүхийг шүүхэд өгч болно. Тэгээд би ч одоо тэр үед 3 өрөө байраа алдсан. Одоо тэр үед 2003 онд 18 саяар банк авдаг шээ. Одоо бол 3 өрөө байр бол өөрөө тайлж шүү дээ. Харин нэлээд шүүхийг шүүхэд өгөөд өнөөдрөөр ханшилж болно шүү дээ. Яагаад болохгүй гэж. За бас нэг асуудал байна. Би одоо нэг 7 жилийн өмнө би нэг хүнээс нэг микро авсан байхгүй юу? Тэгээд одоо дүүгийнх нь нэрдээс дүү нь Солонгост байдаг би ахаас удаа авчихгүй юу? Тэгээд нөгөөдхөө нэрээ шийдүүлж чадахгүй байжсэн чинь бас нэг надаас эцэн яваад ирээ хуу аваа явсан чинь одоо уртаад болсон. Микроч байхгүй нөгөө залууч байхгүй. Шүүгд танд. Тэгээ хамгийн гол шүүгд би авчихсан чинь таны нэр дээр бол та дараа үүсэж болно. Таны нэр дээр биш учраас би дараа үүсэж болохгүй гэдэг байхгүй юу? Зарга үүсгэж болохгүй. Таны нэр дээр мөн үү биш үү гэдгээр нь биш. Та тэрийг хэрэгжилж байсан юм байгаа л да. Таны мэдээлд байсан. Таны мэдээлд байсан юмыг аваад явцсан бол та нэхэмжил гарах хэрэгтэй. Болно. Би шүүгдэр очсон чинь таны өөрөө биш. Шүүгдэр очсон чинь шүүг нь хүлээ авахаас татгалцсан ямар баримт байдгийг тэгвэл. Шүүгч нь надад хэлсэн би хэлэх нь хамаагүй шүү. Шүүгч танд юм хэлнэ гэж байхгүй. Одоо хуулиараа шүүгч танд юу ч хэлэхгүй. Ойлгосноо? Та бичгээр л хандсан байх хэрэгтэй. Бичгээр хандж бичгээр хариу авч иж яана. Эсвэл нэг өмгөөлөгч нь тэгж хэлсэн юм уу? Хэний хүн тэгж хэлж. Хүн хэлэх бишээ. Юм байна бодтой баримтаар байхсаа та нэг хэмжээ гаргаад өг. Нэг хэмжээ чи хэрэгсэхгүй болгосон бол өөр асуудал хэрэг яатсан бол. Нэг хэмжээ гаргаад шүүгд өгчих. Тэгээ шүүгт тэрийг шийднэ. Хамаараа шийддэг юм биш. За баярлалаа. Энэ бол нөгөө шүүхт их итгэлийн тухай асуудал гарч ирж байгаа. Хүний дам үгээр хүмүүс ингээд одоо ингээд болохгүй байна. Ингээд өөр хугацааг алдаад идэг. Болохгүй гэж байхгүй шүү дээ. За та холбогдсон байна. Нэг юм авах гэсэн. За асуу. Энэ хуулийн цоорхойг нэвтрүүлэг явуулж байна. За тийм байна. Холбогдсон байна та.
нэг байна уу? Байн сонсож байна. Тэр 15 жилийн өмнө 15-ны 3 жилийн өмнө нэг 3 сая төгрөг 15 сая төгрөг хүнд зээлүүлчихье. За. Нэг ажил хийж өгнө гэдэг. Тэгээ сүүлдээ хоёул ажил мэжлэн буцаад тэгээд нэг одоо нэг 12 сая авчаад байгаа юм. Одоо үлдэгдэл мөнгө ингээд өгөхгүй юу? Одоо энийг одоо тэр шүүх мөх янз бүрийн явах боломжтой байдаг. Боломжтой шүүхтэй нэг хэмжээ гаргал өгч. Яагаад гэвэл хөөлж хэрэг чанах хугацаа хөөлж хугацаа гэж байгаа. Хөөлж хугацаа чинь та нарын тэр анх тохирсон гэрээ угаас үеэс чинь биш. Хамгийн сүүлд одоо чи нэг мөнгө авлаа штэ. 1000 сая төгрөг юм авлаа штэ. Тэрийг нь хийж авсан юм. Тэрийг одоо нэг 2 сар 3 сарын өмнө. Тэгээд яагаад тэр 2 сарын өмнө 3 сарын өмнөөс чинь хойш 3 жилийн хугацаа хөөлж хугацаа байна. Энэ жилч болно, эх жилч болно, дараагийн жил чамаагүй шүүхдэхэд шүүх хүлээж авна. Хөөлж хугацаа нь бол нээлттэй. За баярлалаа. За энэ хөрөнгөний үнэлгээний төвтэй. Хөрөнгөний үнэлгээний төв компани манай барилгын үнэлгээг хийсэн. За энэ авч та. За та холбогдсон байна. За холбогдсон байна. Асуултаа асуугаарай. Байна уу? Сайн байна уу? Сайн байна. Би нэг юм асуух юм аа. За асуугаарай. Би одоо 22 тагаа байхдаа Төв аймгийн нэгдсэн эмнэлэгт ажиллаж байсан. Тэгтээ би нэг тусаа өгдөг байсан. Тэгээд тусаа өгдөг байсан би бас даанар болсон байгаа. Тэгээ одоо өнгөц центр маш их өгдөг байсан би. Тэгээ би бүр 28 хүртэл нас хүртэл өгчихсэн би тэр. Тэгтээ би нэг хүндэт даанар гэсэн тэмдэг хоёр алга болгочихсон байхгүй юу? Тэгээд Төв аймгийн улаан даалматэр эмнэлэгтэр очиж тэгэхээр архив утгатай балын дааны архив бол одоо байхгүй утгатай. Та бол одоо манай даанар биш. Би мөр их хурд даанар их хурд өгсөж дээ. Тэнд одоо та даанар биш ээ. Би хурд нүрлөөд таны балан нас байсан байхаар суулгаж байсан болоход ингээд Төв аймгийн одоо миний нөгөө даанар байсан тэр сайхан залуу насны мантасмаас явж хэрэгс яаж гэсэн мэт одоо ямар ч баримт үчиг байхгүй биш даанар шиг өөдөөс одоо ийм хүчтэй одоо бүр таг болгочиход байгаа юм. Тэгээ даанар албанд Төв аймгийн даанар тач манай хата мэдхгүй эмчилгээр очиж эмчилгээр байхгүй архивын ухаар балын дааны юу усарсан байхгүй гэж ингэж өөдөөс яриад энийг одоо яавал шийдэл болох вэ? Таны хувьд бол тэр хүндэт донор гэдэг тэмдэгтэй холбоотой асуудал байгаа юм байна шүү дээ. Хүндэт донор гэсэн тэмдэгтэй холбоотой хүндэт донор гэдэг тэмдгийг хаанаас олгодгийг? Баатар хотын донорын юунаас л өгдөг байх та. Донорын юунаас гэдэг юм баггүй та эрүүл мэндийн яамд хандсан юм уу? Би олон тэр донорын нэг өргөдөл өгсөн. Донорын юу гэдэг юм? Донорын тэр юу Улаанбаатар дээр тэрэнд нь өргөдөл өгсөн чинь хариу байдгүй. Үгүй хариу байдгүй. Архивын хотын архив ухуулах архив бүсэн тэр улсууд нь байдгүй. Улсууд нь байхгүй гэдэг юм баггүй. Ийм биш та донор танд хүндэт донор гэсэн тэмдгийг чинь олгохын тулд тэр шин тодорхой хэмжээгээр тодорхойлт тэгээд тэд удаа ингэсэн нэг зэрэг тэр бичиг баримтыг чинь хамт яваад тэнд очиж шалгагдаад тэгээд энэ чинь хүндэт одоо тэд удаа тэдний литр цус өгöd хүндэт донор болгоно гэдэг тэгээд донор болгосон байгаа шүү дээ. Тийм учраас та эрүүл мэндийн яамд хандаад бичгийн хэлбэрээр гомдлоо гаргаад нэг үзтээ. За. Хөрөнгөний үнэлгээний төв хийхээр компани манай барилгын үнэлгээг хийсэн. Манай барилга бетон хийцтэй байхад модон хийцтэй гэж үнэлсэн байсан. Олон компани иймэрхүү зүйлд гомдлоод байсан. Таач бас энэ талаар гомдлож байсан. Одоо тэр гомдлууд юу болсон бэ гэх юм. Нөгөө зоригийн асуудал ба шүү дээ энэ. Хөрөнгөний үнэлгээний төв. Хөрөнгөний үнэлгээний төвийн нэг зориг гэдэг нөхөр үйдгээ. Одоо эзэн гэдэг юм уу, захирал гэдэг юм уу, дарга гэдэг юм уу, үнэлгээчин гэдэг юм уу нэг ийм юм байдгийн. Одоо нэг тамга дараад захирал гэдэг зориг гэдэг гараа өсөх зурсан байдгийн. За тэгээд тэр зориг гэдэг хүн маань ямар юу юм бэ гэж.
бид энэ хүний хийсэн заваан байлаар юмнуудыг ухад өнгөсөө өмнө. Энэ хүн сайн мэдж байгаа шиг масал дээр улсууд тохирч ирсэн улсуудын нэг юм шиг байна. Биднэр дээр зоригтой холбоотой аюул олон хүмүүс ирж ирсэн биднэр дээр. Та зоригийн эрхийг нь төдгөлжүүлж байгаа зоригийн нэлээд хэд одоо үнэлсэн үнэлгээнүүд хүчингү болгуулсан. Тэгээд зоригийн эрхийг нь одоо энэ 3 сард хүчингү болгосон шүү дээ. Үнэлгээ их. Гэхдээ зориг чинь одоо төсөв мөсөв үнэлэх барих юм нарийн ширийн юм байхгүй юм байлаа. Өөрийнх нь мэрэгжлийн олдтой зэрэг автын инженер. Хөрөнгө үнэлгээний төвийн дээр захирал зориг гэдэг хүний мэрэгжил нь бол автын инженер. Өөрийн үнэлгээ нь болохоор трактор үнэлгээч юм. Хүнд механизмын үнэлгээч болохоос биш. Тэр аймаг бүгжний үнэлгээч юм биш. За тэгээ зоригтын яасан аймаг бүгж үнэлсэн юмнуудаа барилгын засварыг үнэлсэн юмнууд байж байна. Тэр үед тэгэл аяллаа машиныг үнэлсэн барьсан тийм өчнөө олон тийм заваа юмнууд бий. Тэр үед тэгэл трансформаторыг 1 сая төгрөг гээд үнэлсэн байдаг үлээ дээ. Нэг 10-20 сая төгрөгийн үнэтэй трансформаторыг гэх мэтийн тийм үнэлгээнүүд юмнууд ч бий. Одоо тэр модон биш төмөр бетон тэр нэг дам нуруу мураг модон дам нурууч гээд үнэлсэн ч байдаг ч юу ч үлээ. Энэ зоригтой холбоотой хар мянган юм бий. Тавтагч 1 төгрөгийн үнэтэйгээд үнэлсэн үнэлгээ хийгддэг юм. Энүүгээр энэ хүн дээр чи эрүүгээр үүсэл арилаад одоо явж л байгаа. Одоо нэг торбон тавтагчгаа нэг тавтагч нэг юм байдаг ч та нэг ийм тэр тавтагч гэдэг юм байна. 1 төгрөгийн үнэтэй тавтагч гэж өнөөдөр Монголд байхгүй. Зоригт л байдгийг. Зоригтэй гэж үнэлдэг. Тэгээд энэ зориг гэдэг хүн үнэлгээ хийх эрхгүй шүү. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс шийдвэр гүйцэтгэгч нарч байдгийн одоо авилгатай тэмцэх газрын хүмүүс ч байдгийн шүүхийнхэн байдгийн. Тэгээд зориг бол шүүхээр их одоо шүүгч нар бүгд хөрөнгө үнэлгээний төв гэдгийг мэднэ. Тэгээд үнэлгээ ихлээр тийшээ явуулцдаг. За авилгатай тэмцэх газрынхан бол бүр ноцтой. Маш ноцтой юмыг зоригоор үнэлүүлсэн байдгийн. Авилгатай тэмцэх газар. Шүүгийн шийдвэр гүйцэтгэх албатай зэрэг орон нутгийнх байна, Улаанбаатар байна. Тэгээд нэг урамшуулалтай байдаг юм шиг байгаа харилцсан. Тэгээд шүүгийн шийдвэр гүйцэтгэх бол баг тэр чигээр шийдвэр нөгөө зоригоор үнэлүүлдэг. Тэгээд би зоригтой маргалдаад шүүхээр явж явах үед би зориг тэгсэн. Намайг байхгүй болчихсон бол авилгатай тэмцэх газар ажиллаа хийж чадах байшна гэж. Тэрүүгээр хүртэл би авилгатай тэмцэх газар төгссөн. Энэ бол ерөөсөө санин одоо ганцхан юм би өнөөдөр телевизээр олон нийтэд мэдээлж байна. Зориг гэдэг хүн бол үнэлгээ хийх эрхгүй. Хөрөнгө үнэлгээний төвийг шүүх томилхоо болооч. Шүүгч нараа тослохуудаа та нар хөрөнгө үнэлгээний төв эрхийг нь асуулсан гэдгийг өнөөдөр сонслоо шүү. Битгий томлоорой. Тэр авилгатай тэмцэх газар байна. Дандаа тавьдгийн гэсэн. Бас битгий үнэлүүлээрэй. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, нийслэлийн шийдвэр гүйцэтгэх алба, нийслэлийн шийдвэр гүйцэтгэх албаныхан, аймгийн шийдвэр гүйцэтгэхийн хөрөнгө үнэлгээний төвийг битгий яагаад гэвэл энэ чинь эргэлзээтэй. Эрхийг нь асуулсан шүү дээ. Сангийн сайдын тушаал гарцсан. Ийм юм байгаа шүү. Энэ бол олон хүнд гай тарьсан. Энэ олон хүн тэр одоо хохирсон асар олон хүн над дээр ирсэн. Тэр улсуудаас нэлээд хэдэн одоо тэр зоригийн үнэлсэн үнэлгээг хүчингү болгуулсан. Тэр үтгэл би бас нэг аяллаа машины үнэлгээтэй холбоотой асуудал, хатгалын машины үнэлгээтэй холбоотой асуудлаар орсон. Би давзалт хурлаар. Тэр нэг 2-7 хоног юм л оруулаа. Би хэлсэн шүүгтээ. Энэ хүнийг чинь би ингээд үнэлгээ хэрхийг байхгүй болгосон юм уу? Ийм хүний үнэлгээгээр шүүх шийдсэн юм шүү дээ. Гэсэн шүүх бол үнэхээр энэ эргэлзээтэй байна гэд буцаасан. Ийм л байгаа юм. Зоригийн үнэлсэн үнэлгээг хүчингү болгох шиг амарх юм өнөөдөр Монголд байхгүй шүү. Ерөөсөө тэр шүүхийн шийдвэр хүчингү болгох гэж байдаг бол зоригийн үнэлгээг хүчингү болгох амархан, зоригийн үнэлгээг хүчингү болгох юм бол ахаа шийдвэрээ унгааж бас болно. Ийм л юм байгаа. Тийм учраас та нар энэ зориг гэдэг хүнийг хүнээр юмаа үнэлүүлээд тэр хүн таны эсрэг үнэлгээ хийгээд тохирсон бол уулзаж ярилцахад болохгүй юм бол байхгүй юм байна. За. За та холбогдсон байна. байна. За асуултаа асуугаарай та. Манай нэг хүн зурсан юм аа. За та телевизээс нэлээд холдоорой, дууг нь багасгаарай. Тий. Тэгээ бидэнтэй яриарай. Тэгээ одоо тэр хүн самбараагүй мөнгө нэхэд. Тэрс мөнгөний сонирхолтой. Да.
Одоо би хүмүүсийг би тайвшруулъя. За. Одоо нэг юм дээр тайвшруулъя. Юу гэхээр хуучин хуулиар одоо бол энэ чинь шинэ хуулиар явна. За. Хуучин хуулиар яадаг гэсэн мэгтэй зэрэг нөгөө хохирлыг төлж аргадуулаагүй тохиолдолд энэ маань одоо хөнгөрүүлж болохгүй. Мөнгөө төлөөгүй учраас хөнгөрүүлж болохгүй гэдэг хүн санаан зоргоороо мөнгө нэгдэг байсан. За. За тэгтэл шинэ хуулиар юу гэж гарч ирсэн бэ гэхээр хөнгөрүүлэх нөхцөл доктор хохирлыг нь барагдуулахыг амлах юм бол төлсөн байх албатай биш үү шүү дээ. Өөрө хөрөнгөний болцооноос авахлаа тийм үү? За. Амлах юм бол энэ хөнгөрүүлж болох нөхцөлд нь ордог болсон шүү шинэ хуулиараа. Гэхдээ одоо энэ юу гэж хөндрүүлээд байгаа. Яагаад тэгэхээр дундуур бас дахиад нэг хохирлчгээд орж ирээд байгаа. Тэр үнтэн би ярихад бол өргөдөл өгч янз бүр юм яахгүй гэдэг надад уцаар ярьж байгаа сүүл дээр нэг мэт өргөдлөө нэмж өгөөд ингээ хоёр өргөжтэй болоод хүндэгцсэн байна. Мэдгүй юм да. Хоёр та болоод өнгөрөх үү, яаж өнгөрөх үү гэдэг асуудал тэр хамгийн гол юм одоо би энэ шууд хэлэхэд хэцүү байна. Хуучин хуулиар бол 55 штрих гээд 55 хөнгөрүүлэх нөхцөл тэгээд доод хэмжих доогуур ялаах нь 55 штрих гэж байсан бол шинэ хууль маань өөрчлөгдсөн байгаа. Өөрчлөгдсөн байж байхдаа хөнгөрүүлэх нөхцөл дотор нь одоо хуучин байсан дээр байгаагүй юм нэмэгчний үг бол хохирлыг барагдуулна гэж хэлснээр энэ хөнгөрдөг нөхцөлд орсон. Тийм болцсон байгаа. Тийм учраас та яг энэ дээр би бол яг энүүдийг одоо сайн одоо гартаа хийж аваагүй нөгөө хуулиа гартаа хийж авах чинь бас цаг хугацааны асуудал байдаг шүү дээ. Та тэр шинэ эрүүгийн хуулийг ахаад нэг сайн уншаад үзээ тэр хэсгийг нь. Тэгээ одоо ер нь хуучин хуулиас одоо шинэ гарсан бол арай гайгүй гэсэн үг. Тий. Тэгээ бодит тохирлыг бас төлөвлөдөг гэдэг байна. Бодит тохирлыг төлөвлөхдөө одоо урьдчилж төлөвлөх биш. Дараа нь төлөх боломжтой гэж. Бодит тохирол гэж яг юу юм бэ гэдэг тухайн асуудал бас бий. Хүмүүс маань бодит тохирлыг баахан тэндээс ингээл гар хөлийн үсгтээ тамга тэмдэгтэн цуглуулаад ирээд өгдөг заяа. Хамаагүй тэр бүх юм эрэг тэр бүх юмыг нь нэмж хасж байгаад ингээд тохирлыг нь тооцоог нь гаргадаг. Гэхдээ энэ дотор юу гэдэг юм бол хүмүүс хуурамч баримтууд хийцэн байдаг. Тэр зарим нэг хуурамч юмнуудыг нь сайн анхаарч аваад судлаад хуурамч болох юм бол одоо шүүх цагдаа прокурор хуурамч баримт өгсөнгөд нөгөө этгээдийг бас ахаа цагдаа шүүхэд өгч болдгийг шүү. За. За та холбогдсон байна. За холбогдсон байна. Асуулт асуугаарай. Амнихо. Бэн холбогдсон байна. Энэ тэр үеийн хуулиар энэ одоо Та телевизийнхээ дууг багасгаад жоохон холдоод утсаа зөвхөн утсаараа бидэнтэй харьцуул зүгээр байна. За та холбогдсон байна. За холбогдсон байна шүү. За та жоохон чанга яраарай. би нөхрийнхөө ингээ батсан дагч хийсэн байхгүй дээ даваад. За жоохон чанга яраарай. Нөхрийнхөө ингээ батсан дагч хийсэн юм аа. За. Тэгээд битээ удалгаас цаашаа одоо хүүхдийн сэтгэл зүйн аваад ирсэн. Тэгээд одоо батсан дагчаас салахад ямар арга хэмжээ авах вэ? Тэгээд салах гэхээр одоо дээлдэгч нь салах гэдэг үү? Хэдэн сая төгрөгийн зээл? 12 сая зээл авсан. Тэр хэдийг нь төлсөн? Одоо дүнг 1 сард 2 сард авсан байхгүй юу? Одоо тэгээд нэг сарынхаа зээлийг төлөөгөө бараг албатай тооцоо явж байгаа юм байлээ. Би ч одоо өөрөө зээл авах дээр болохгүй одоо батсан дагч юм байна. Тэр ямар ажил зориулагдсан зээл юм? Тэр одоо ирээд ууг нэг машин тэрэг авсан яваг нь. Тэр машин тэрэг нь одоо хэнд байгаа юм? Машин тэрэг нь болохоор өөрт нь явж байгаа. Юу да нэг хүүхдийн тэтгэмжтэй нэг чадаагүй нэг машин шүүхийн өмч болсон байгаа байхгүй юу? Наад чинь юу юм бэ? Ер нь бол юм шүү дээ. Тэр та хоёрын гэр бүлийг цуцлахад тэр зээлийн зохицуулалт нь орсон ороогүй юу? Өөрөлдвөл дундын зээл хөрөнгө хуваагддаг. Зээлээс хуваагддаг юм шүү дээ. Энэ орсон уу? Үгүй тийм ороогүй. Тэгэхээр яалтч явахгүй наад чинь хамтарсан юм бол орон доо маш хүндтэй.
Их маргаан дагуулдгийг. За энэ үзэгч минь хариултаа авсан байх гэж бодож байна. За та холбогдсон байна. Байна. За асуултаа асуугаарай. Чиний юм асуусан юм дээ. За. Сая энэ хуулийн текст гэж бодсон шүү дээ. Тэгээд тэр манай хуу урд нь ингээд хүн бишэн байгаа хоёроор 3.5 жил авсан чанга. Байна, сонсож байна. Тэгсэн чинь юу яадгүй сая тэгээд цог байсан хүүхд нь цог нөгөө тассан хүүхд нь нөгөө хэргийн юу яах вэ? Текстэн дараад гараад ирсэн. Тэгсэн манай хүү болохоор нөгөө буудлаар нөгөө 461 ирсэн байхгүй юу? Тэгээд одоо 461-ээс энэгээр гурлаар ороод айгуул гарчихсан болов гэсэн чинь одоо гарчихгүй ямар өчтэй юу гайхаад тах юм. Тэгээ бас конференц ангируу шилжүүлнэ гэдэг яриад тах юм. Угаа тэгээд хамт гарсан хүн гарчлаа гэдэг чинь хамт хийсэн хүн хэдэн жилдээ танаа хүү хэдэн жилдээ байсан юм? Адилхан 3.1 нь 3.6-тай, нэг нь 3.5-тай. Тэгвэл та прокурор гарсан хүн 3.5 жилдээ, манай хүү болохоор 3.6. Та гомдлоо юунд прокурорт гаргаад өгдөө. Лайнаар сууч чинь одоо доктор энэ гал прокурорт гомдлоо гаргадаа. Прокурорт нийслэлийн прокурорт гомдлоо гаргадаа. За. За та холбогдсон байна. Байна холбогдсон байна. Асуултаа асуугаарай. Би нэг юм хэргийн талаар ярих гэсэн юм аа. За. Бид та уушлаарай. Телевизээгээ дууг нэлээд багасгаарай. За. За асуултаа асуугаарай. Өмгөөлөгч аваад ихчийнхээ нэг байрны хэрэг дээр өмгөөлсөн байгаамаа. Тэгээд тэр хэрэг нь болохоор ингэж хийгдсэн байхгүй юу? Одоо манай ихчийн байр болохоор одоо манай ихчийн нөхөр хоёрын нэр дээр байж байгаа. Ихч маань өөд болоод одоо 4 жил болж байгаа. Тэр байрыг найзтай авч өгөөд дэвтээс одоо 2012 онд 8 сард байраа тавьж найзтай мөнгө авчихсан байгаа байхгүй. Тэгээ өөрөө болохоор 13 оныхын 4 сард нассан. Тэгээд тэрнээс хойш шүүхээр явсаар хагаад давад заалаад нийс улсад хөлтөд давад заалаад тэгээд тэр нь 34 саянаар боохгүй юу. Тэгээд хамгийн гол нь биний гомдлоод байгаа юм юу вэ гэхээр өмгөөлөгч авчаад өмгөөлөгч болохоор одоо тэр нөгөө талын хариуцагч болж орох ёстой байсан тэр мөнгө авсан хүнийг хариуцагч татаагүй. Тэгээд тэр өөр нь болохоор одоо манай энэ хүргэн дээр буцсан байгаа. Тийм хэргийг одоо миний гомдлоор энэ өмгөөлөгчөд хандах ямар хандлага вэ? Ямар шүүхэд хандах нөхцөл вэ гэдэг асуух гэдэг. Юуга та юунда шүүхийнхээ шийдвэрүүдийг аваад та хагас өдөр манай ажил дээр хүрээд ирлээ би үзье. Тэгээ. Таны ажил хаана гэдэг вэ? За та доор гарч байгаа утсаар залгаад асууж болно. 96 тэг 2 97 тэг 3 гэдээ байгууллагын утсаар холбогдоорой. За та холбогдсон байна. Байна. Би нэг зөвлөгөө авах гэсэн юм аа. За асуултаа асуугаарай. Би одоо 13-тай 15-тай хоёр хүүхэдтэй байхгүй юу? Орсон жижиг хийх юм аа. Тэгсэн чинь одоо манай нэг суугч согтуу явж байгаад уцаа авах гэсэн юм билээ. Яг хөө тэрэн дээр манай хоёр хүүхэд хог хайж яваад тэр бичлэгт өртчихөд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь одоо миний хоёр хүүхдийг танаа хоёр хүүхд авсан гэдэг ингээд шүүхэж юу арчаад байгаа. Шүүхэд ингээ өргөдлөгөөд эрүү үсгэж байгаа байхгүй. Одоо энийг би ямар зөвлөгөө авбал болох вэ? Гэхдээ эрүү үсгэх гэж даад чана та юун дээр дүүргийн Монголын өмгөөлөгчтэй холбоонд ханд. Одоо үнэгүй өмгөөлөгч авъя гэдэг. Би одоо өмгөөлөгч авахыг гэхээр тийм мөнгөний харин хэлж штэ. Одоо Гранд Плаза дээр Монголын өмгөөлөгчтэй холбоо гэж байгаа. За. Гранд Плаза дээр байгаа. 15 давхарт байдаг үлээ. Тэнд нь очиод та өргөлөө гаргаад үнэгүй өмгөөлөгч аваа гэдэг. Хороо хорноос энэ нин ядуу гэсэн тодорхойлолтоо бичүүлж аваад тэгээд үнэгүй өмгөөлөгч авъя гэдэг тэнд очиод өмгөөлөгчөөр аваад өмгөөлөгчөөр үйлчлүүл. За. Мен иймэрхүү тохиолдлууд би хүнийг зүгээр ерөөсөө ингээд
жил байх ёстой гэсэн асуудлаар хүнийг шийтгэдэг юм маань энэ маань үнэхээр нөгөө 30 оны хилмигдүүлэлт байдаг шүү дээ. Яг тэр утасны гартаа нэг юм бариад явжээлээ гэдэг чинь гэлгууруутай энэ дотор нь тэр утас нь байгаа гэж хэн мэдээд байгаа юм. Ийм л юм байдаг байхгүй. Энэ бол зүгээр хилмигдүүлэлт байдаг. Ийм зөндөө олон юм тохиолдож байсан. Зүгээр ядарсныг нь авч хийгээл явдаг юм. За та холбогдсон байна. сайн байна уу? За сайн байна уу? За асуурай. Энэ хүнээс нэг газар Уучлаарай. Та телевизийнхээ дууг нэлээд багасгаараа авцаараа зөвхөн бидэнтэй харьцаарай. газар хөдлөж авсан юм аа. Яг тэр зарсан хүн нь болохоор ингээд өөр газар биднэрт өөр хүний газар ингээд зарчихжээ. Тэрийг нь бид нар нөгөө мэдхгүй улаасаа нөгөө бичиг баримтанд байсан учраас одоо мөн гэж бодоод итгээд ингээд авцсан. Тэгсэн чинь нөгөө өөр эзэн нь гарчлаад тэгээд одоо ингээд хоёр эзэнтэй болчиход бид нар одоо өөр альчихгүй болчиход нөгөө зарсан хүн маань ерөөсөө утас хаагаад ингээд алга болсон. Цагдаад өгчих. Тэг яах вэ? Цагдаад өгчих. Наад чинь наад чинь барайл аавна. Одоо аль дүүргийн цагдаад яах вэ? Одоо аль дүүрэг дээр болсон хэрэг юм? Энэ сангаа яасан дөө? Тэгвэл сонгоны цагдаад өг. Ер нь гэмт хэрэг гарахад тэр тухайн гэмт үйлдэл болсон газрын цагдаа гэж сандгийн одоо дээр үе нэг маргаан байдаг шүү дээ. Чингэлтэй Цохотор хоёрын дунд явдаг тийм засмал замын голд хүн нас орсон байна гинэ гэж хоёр талын цагдаа нар ирээл энэ толгойн чингэл дээр харсан маань энэ чингэлтэй цагдаа хариуцна гэж яваад өгсөн гэдэг шиг ийм юм байдаг. Тэгтээ тэр гэмт хэрэг хаана гарсан бэ тентгийн цагдаа танддаг шүү. За та холбогдсон байна. Сайн байна уу? За асуулт асуугаарай. Нэг юм асуух юм. За. Би нэг 19 настай нэг охинд нэг 2 сая төгрөг ночлон 12 саятай зээлтүүлсэн. За. Тэгсэн чинь нөгөө маань одоо аваагүй гэж хэлээгүй хэрнээсээ өөрөө ч тэр шүүхтээр очихгүй нэг ихэмжлэгсэн төлөөлөгч гэдэг хүн яваад байдаг. Одоо бүр анхны шатнаас нь ахуулаад нийслэлийн шүүх баач баалгах юу одоо бүр хяналтын прокурор дээр ингээд ийшсэн. Одоо ингээд амарчсан байж энэ одоо ингээд эрүүгийн хэрэг биш болохоор энэ охин одоо гадаад дотоод ингээд сургууль мөргүүлд яваад өгчүүл ямар хариуцах юм яах вэ? Яа хариуцах юм уу ч байхгүй. Ягаад гэвэл энд одоо 200 мянга гэсэн үү те? 2 сая гэсэн. 2 сая гэсэн үү? За тэгээ 2 сая төгрөгийн асуудал ингээд анхан шатаар яваад ав залтахаар яваад хяналтаар явж байгаа юм энэ хоорондор нөгөө хүн гарал орлон хүний нөгөө зорчих хэрэг хязгаарлагдаг бол түрүүн гарч орж болно. Нэг нь төлөөлөгч нь байгуул төлөөлөгч нь эцсийн хүртэл нь явж болдог ийм л хуультай. Төлөөлөгч нь байгаа тохиолдолд тэр этгээдийг заавал оролцуулж болох тийм хуулийн зохицол бас байхгүй байгаа. За холбогдсон байна. Асуултаа асуугаарай. Байна. Жохон чанга яриараа та. Сайн байна уу? Энэ нөгөө сайн нэг хүн газрын асуудал ярьсан л да. Байна. За та яриараа асуулт асуугаарай. Энэ эрхцүү чинь эзэн хэлгүйг нодонгоос хойш зөндөө сонгосон юм аа. Явцаар холбогдоод уулзах гэхэд уулзах чадахгүй юм хаана яаж уулзах вэ нүнтэй дөрөв авахгүй. За та доор гарч байгаа 96-2 97-3 гэсэн утсаар холбогдоод манай байгууллага дээр ирж болно шүү. Манайх нөгөө хуучин ард ирэх гэдэг дээр л байдаг шүү дээ. Тэнд хуучин 2 давхар байсан бол одоо 3 давхар л байж байгаа. 320. Үзэгчид та бүхэн доор гарч байгаа эрхцүүч эрдэнүүлэг гэсэн утсаар холбогдож манай байгууллага дээр ирж болно. За та холбогдсон байна. Мэд шууд хэсэрлэгч мөн үү? Мөн байна. За та асуулт байна. За сайн байна. Эхний юм асуух гэсэн юм уу? За. Манай дүү нэг үйлдвэр ажиллаж байгаа тэгээ ажил дээр юу яасан. Оноод харуулт өгөө тэгээд яг хотод очиж имчилгээ хийгээд идгээгүй ерөөсөө имчилгээ болох гэсэн чинь хагалгаанд орчих боломжгүй гээд тэгээд хүрээд ирсэлтэй гадаадад имчилүүлгээд тэгсэн гадаад явахдаа бид нар зарсан хамаг ямар хүчирдвэ. Тэгээд энэ яг ажил дээр ажиллаа хийж байгаад ингээд унсан тохиолдол тэр албан газраас нь одоо тусламж үзүүлэх юм байдаг юм уу? Хаана юу талаар зөвлөгөө авах вэ? Тэгэхээр энэ дээр ингэж байгаа шалтгаанууд олон биш үү?
Тэр хүн өөрөө архаг өвчнөд байж байгаа тэр өвчин нь урлагуул дээр ажил төрлөөс үл хамаарсан байдлаар гэмтэл учрах ажил төрлийн байдлаас учрах гэмтлийн хоёрын хооронд ялгаа бий. Та энийг юунд хандчих мэрэгжлийн за тэн тандхуу хаана хандах ер нь тэр баримтуудын нэг та нэг аваа дээр би нэг үзье. Мэрэгжлийн ханалт хандах үгүй юу гэдэг асуулт. За одоо ингээд манай нэвтрүүлгийн цаг өндөрлөж явах шиг байна уу? За та бүхэн 96 тэг 2 97 тэг 3 гэсэн утсаар холбогдож манай байгууллага дээр ирж уулзах болно. За ингээд манай нэвтрүүлэг 7 хоног бүрийн даваа мигмар гаргуудад ороо 20 цагаас шууд хүрдэг байгаа. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа баяртай. Маргааш уулзах баяртай.